Явааш ээ, явааш ээ. Явж Хүш шинэ энэ чи машины дугуйны нүхөөс болохоор шахлаа штэ. Харин тийм ээ. Үгүй, Улаанбаатар анх удаа дагуулад ирсэн чинь огтор банзалтай охидуудыг хараад ам нь ангаагаад шүлсэн нь ийшээ, нусан нь ийшээ, нулимсан нь ийшээ. Яста бүр хөгийн болж байна шиш. Чи ямар харахаар охин төрүүлээд өгсөн биш дээ. Үераа шишний аль залуугийн ийм эмэгтэйчүүдэд дуртай амьтан шүү дээ. За, чи шалиг эр шүү дээ шиш. Дэмий юм яриа дээ, дэмий юм. Үгүй, хүүшин хүртэл чамайг дуурайгаад авгайгаасаа салж гэн гэж мэдэж байна уу? Мөнхөө чи эхнэртэйгээ 2 жил амьдраад салж байна. Би чамтай 20 30 жил амьдарсан. Энэ яста мэдрэл өвгөө хийгээд. Үгүй, энэ яста шар сэмжижсэн садар өвгөн юм а ерөөсөө. За, би яваад хүүгийн сахисан хулдаасыг аваад ирье мэдэв үү? За. За, тэгээд энэ үнд гадаа суушаагаараа мэдээ. За. Хот дотор хөлд ширэгдээ явж чадахгүй юм. Ирэхэд авгайтай суучихсан байваа ши. За, дэмий юм яриа дээ чи. Хий, шармийсэн, шалчийсэн шалиг өвгөн дөө. Ээ, энэ одоо чамайг нэг хардсаа ухаантай байд юм байх та. За. Хот ч гоё юм байна хүмүүжиг. Сайн уу? Надтай яриад байгаа юм уу? Байгаа бол дуугараач. Байна, сайн уу? Аа, за, юу хөгшөө? Тайвандаа хөгшөө. Хэзээ ирсэн? Өглөө ирсэн. <laughs> Чи хэний хүүхэд билээ? Йоо, чи яг намайг танихгүй байлаа юу? Тийм, би байлаа. Уянга байна. Ямар Уянга? За, битгий маялаа дээ. За, яас надад юу авсан? Гоё юм авсан уу? Чамд юм аваагүй, хүүдээ нэг жоохон цагаан идэ болж ирсэн. Өө, за, хэзээ өгөх юм тэгээд? Ирэхээр нь л өгнө дөө. За, жоохон байж байгаа ирээ за. За. Хүүшээ. Чи яагаад гэнэтхэн чимээгүй болчихвоо? Чи өөрөө жоохон байж байгаад яриг эз. Надад гомдсон юм уу? За, би чамд ямар юундаа гомдтыг? Аа, нөгөө би чиний царайг чинь харахаараа ерөөсөө хэлж чадахгүй юм аа. За, би ийшээ хараад сууж яа чи яах гээд байгаа юм бэ? Би чамаас олон сар нуусан нэг нууцаа хэлчих үү? Чамаас энэ тэр гэж. Чи юугаа надаас тийм олон сар нуудаг юм? Би хэлчих үү? За, хэлээч дээ. Хэлнэ штэ. За, хэлээ. Хэлнэ шүү. За, хэлээч дээ, тэгээ яас нойтон амуу шиг хүүхдээ юм чи. Би чамд хайртай. За, чи хөгшин настай хүнээр битгий тоглоод байгаарай. Нээрээ би чамд хайртай. Чи яагаад надад итгэхгүй байгаа юм бэ? Нээрээ юм уу? Чи надад хайртай юу? Хайртай. Үгүй, чи зүгээр үнэнээс хэлээрэй заа юу? Я, үнэнээсээ хайртай. Ийм сайхан амьтныг чи хайрлахгүй яа юм бэ? Ямар гоё юм бэ? Би бүр мэдээд байсан юм аа. Гоё. Чи тэгээ яагаад намайг хайраа гэж дуудахгүй байгаа юм бэ? За, яана уучлаарай л даа хайраа. Хөөе. Аа. Цаана чинь нэг хүн бид хоёрын яриаг сонсоод байгаа юм уу? Энд нэг юм орж ирээд суучихсан л бодоо сонсч л байгаа юм. Чи надад хайртай гэж хэлээ үсттэй. Хайртай штэ, энэ чи хайртай. Тэгээ хөөгөө явуулж чадахгүй байгаа юм уу? Үгүй, чадна штэ, би чадна штэ. Нэг хөөгөө явуулж. Ой. Аа, миний эндээс яв мэдөө. Би энд хүн хүлээж байгаа юмсан. Гэр орондоо очиж хүлээ, босч яв. Үгүй, би энд хүн хүлээж штэ. Би чамд настай хүн юм ярьж чи яах гээд байгаа хүүхэд вэ? Аа, би яагаад байгаа юм бэ? Юу гэсэн үг яадаг чи аа? Эрэгтэй эмэгтэй хоёр хүн сэтгэлийн нандин юм ярьж байна. Яриа чаг над. Яа, би одоо тэр яриаг сонслоо юу? Чи сонсоод байна, сонсоод байна мэдүү. Ямар эвгүй үг юм бэ? Өө, энэ чи харин ямар эвгүй юм бэ чи? Байна уу? Баатараа юу? Биш ээ, би байлаа байна. Энд харин нэг тэнэг өвгөн харин тэнэгтээд. За, тэнэг. Хоёулаа тэр хажууд хөшөөний тэнд уулзъя. Энэ одоо яаж яриад байгаа юм бэ? Хүүсэн солигдсон юм шиг. Хайртай шүү хайраа. Чи дахиад ирээд энэгээр үзээрэй чи. Чи гогийн шүү, би зүгээр нам дахиад явуулна шүү зүгээр. Хөөй, хөөй, хөөй. Айдаа майдаа гэ. Хөөй. Өөрөө жоохон аяархан байж болох уу? Олон нийтийн газар байж ээж. Болно шүү дээ. Чи аяархан байж бололгүй яах юм бэ хайраа? За, хайраа битгий уурлаа заа юу. Тэгээ уурлаагүй шүү дээ. Уурлаагүй байгаа царай нь л юм шүү дээ. Хайрт нь чамайгаа тайвшруулаад хөөрхөн үнсэлт илгээлээ шүү заа юу. Тасдаад аваарай заа юу. За, тасдаад аваа. Үнсэлээ шүү заа юу. За. Яа. Таалагдсан. Хөөе. Аа. Тайраа. Юу вэ? Би тэгэхдээ авгайгаасаа сална үсттэй. Чавганцаасаа юу? Одоо 20 30 жил танилцсан. Бөгширсөн сал. Яг одоо надад сална гэж амлавал би чамтай хамт амьдралаа. Салъя. Би ер нь нэг сэтгэл гунигдчихаад байгаа. Тийм үү? Олон жил нэг өчгөр чавганц харж суулаа. За, тэгвэл миний хайр яг наанаа хүлээж гараа заа юу. За. Хайрт нь одоохон заа юу. За. Хайрт нь одоохон. Хурдлаарай хайраа. Йоо, би чи өөрийгөө бүр хөтлөөд өвгөрцөн энэ тэр гэж бодоодсэн чи хар залуугаараа байгаа юм биш үү? Аа, энэ охин надад ястаа үсээ зулгааж байгаа биш үү? Аа, за. Сайн уу? За. Юу вэ? Хайр. Сайн сайхан. Сайн да. А, юу хийгээд байна? Зогсоод байна. <laughs> Таньж гин үү? Үгүй. А, тэгвэл танилцъя. Танилцуулж тань л да. <laughs> Баярмаа л шүү дээ. Баярмаа юм уу? Бас танилцах нэ нөгөөдөг чинь. Хүүшээ. Хөөе, за сайн сайхан юу байна? Тайван тайван. Хөөе, би өстө айгүй сонин сонин юм дуулах юм аа нэрээ. Юу? Чи нөгөө нэг аймшгийн матрын хачин охинтойгоо байгаа юм биз, нөгөө аймар халтар. Тий? Тэр чинь цэвэрхэн штэ матрын. Хүүшээ чи штэ. Тиймэрхүү халтар охидуудтай битгий уулзалцаа. Чи өөрийнхөө гоо сайхныг мэдрэлтэй энэ чинь тийм үсттэй. За за. Үгүй тэр чинь одоо штэ тий. Үгүй яах вэ чамайг тойроод тэгээд над мэтийн гайгүй охидууд байж штэ тий. Над мэттэй бас уулзаж болно ш. Тэгвэл яг уулзвал уулзъя та. За тоглосон юм а тоглосон. Хүүе найз нь харин нэг юм асуух гадаа. Асуу асуу. Мөнгө энэ үү? Мөнгө уулна байгаа л да, тэгээд манай чавганц Нарантуул руу явцсан, ирэхээр нь аваад гэ. Хүүе тэгвэл хоёулаа юу яая л да, уулзчихъя л да. Тэгээ л да, уулзчихъя л да. Хүүе тэгээд мөнгө байгаа мó байхгүй мó? Харин чавганцыгаа ирэхээр аваад өгье. Одоо би чавганцаас салах гэж байгаа. Хүү юу гэнэ? Мөнгө аваа хөөгөө явуулъя. Хөөе! Чи наад үгээ дахиад хэл дээ. Мөнгө аваад хөөгөө явуулчих. Хөөе чи намайг юу гэнэ? Хөөе чи намайг зүг зүгээр байхад юу гэнэ? Би чамайг юу гэж бодож Чи өөрийгөө юу гэж бодоод байгаа? Хүн гэж чи намайг юу гэж бодоод байгаа? Хөөе за би чам нэг юм хэлье заяо. Хөөе чи вэ штэ те? Чам шиг нусан бацаанууд бол зүгээр миний хөл доогуур хог нэгэрээ хөглөрөөд байж гин. Өө чи одоо өөрийгөө юу гэж бодсон? Чам шиг намайг юу гэж бодгонсоо охидууд манай сумаар зүгээр гудамжаар хог нэгэрээ байж байгаа. Би вэ штэ зүгээр би гадаадад заяа айгүй олон жил амьдарсан хүн заяа. Би ч сумдаа олон жил амьдарсан заяа. Боловсролтой хүн заяа. Чи битгий надтай ингэж яриад бай. За би чам нэг тийм залуучуудаа ингэж доромжлуулж чадахгүй заяа. За би чам нэг юм хэлье заяа. Намайг штэ үзээгүй, хараагүй, бодоогүй, сонсоогүй, мэдээгүй, мэдрээгүй, унтаагүй, хэвтээгүй, үнэрлээгүй, амсаагүй, санаагүй, сэрээгүй, сэтгээгүй, сэтгэнээгүй байхад залуучууд өөрсдөө урдуур хойгуур хойгуур урдуур дээгүүр доогуур доогуур дээгүүр дээшээ доошоо доошоо дээшээ урагшаа хойшоо хойшоо урагшаа төгсөн залуугүй хүлээ гадаагүй хөлсөө нүсгэж хөдөлгөөн мүсгэж хөл доогуур хөглөрөөд байж идэв. За чи бол миний хувьд юу ч юм дээр нэг тийм Том Джерри, Микки Маус, Парламенто, Сапраменто, Анастасио, Мадонна, Мама Миа, Майкл Джексон, Бритни Спирс, Маржиго би гэсэн бол чи хаана ч хүрэхгүй заа юу. За чи өөрийгөө мэдэж ав, сонсож байна, ойлгож байна, надтай чи ярьж байна юу гэж бодож чинь чи? А? Йоо чи амьсгаа авч ярьж заяа ухаалтай чи унлаа заяа. Чи ганцаараа төргийн мэддэг чи юм уу? Хөөс Би ч гэсэн бас яриул ярина шүү аа. Эрэг дээр илээ хэрэг гадаа гурав ийм сайхан гөлгөр гөчгөр гөлгөр болтгор хотгор гөлгөр газрыг ийм сайхан гөлгөр гөчгөр гөлгөр болтгор хотгор гөлгөр газар биш гээд өөр ямар янзын гөлгөр гөчгөр гөлгөр болтгор хотгор гөлгөр газар гөлгөр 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 болтгор хотгор гөлгөр. Да. Би бас ярина шүү харин. Юу вэ? Уучлаарай. Ярина шүү би. Өөрөө хэнтэй яриад байгаа, надтай яриагүй үстэй. Би бас дахиад Би өөртөө чи ерөөсөө яриагүй, та битгий салаа болоод бай да. Би зүгээр Хөөе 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 би чамтай ярьж чинь чи нааш анхаарлаа хандуулаа. Чи штэ. Чи заяа миний хувьд юу ч хийж заяа. Би чам шиг залуучуудтай угаасаа би чи одоо штэ миний хувьд юу юм бэ нээрээ. Чи одоо өөрийгөө юу гэж бодоод байгаа юм бэ нөө? Өөрийгөө юу охинтой би уулзчихаад чамайг зүгээр уулзчихгүй хотоос чи яваад өгөн мэдээ сумандаа очиод би зүгээр хотоос та. Зад загнаа явуулчлаа. Энэ хот чинь нэр янз янзын хүмүүс байх юм аа. Байна уу? Байна. Байна уу? Байна. Байна уу? Аа. Байна, байна, байна. Хэн бэ энэ? Аа за юу вэ? Өө тайван, тайван, тайван. Өө. За, юу хийгээд байна? Оо, сууж л байна. За. Чи хэн билээ хөө? Аа? Чи хэн билээ? Байна уу? Байна. Юу байна? Тайван нэг асуусан юм хэд асуух гэдэг юм. Аа. Яг би очихгүй яасан нөгөө апресэнд оров уу? Олгоо авахсан шүү дээ. Тэр чинь олон жилийн өмнө шүү дээ. Оо, ашгүй. Одоо гайгүй юу? Одоо зүгээрээ чи 5 6 жил болчиход тах чинь. Зүгээр шүү дээ. Аа? Одоо зүгээрээ. Гайгүй юу? Гайгүй. За болж тэ болж. Хэн бэ чи хэний хүүхэд вэ? Байна уу? Байна. Аа? Байна. Юу гэнэ? Байна штэ, энэ хажууд чинь байгаад тах чинь. Дүлийн юм. Байна уу? Байна. Байна уу? Байна гэдэг чинь. Байна уу? Байна штэ. Бүгд өтөн хүн харахгүй байгаа юм. Аа? Байна. Байна уу? Байна штэ, энд байна штэ. Яриач тасалдаад байна. За би үргэлжлүүлээд яриад байна штэ. Байна уу? Байна. Аа? Байна. Байна уу? Байна. Байна уу? Байна штэ. Хаана байгаа юм бэ? Энэ доор ч байгаа даа штэ энэ чинь. Байна уу? Байна. Хаана гэнэ? Доор ч нэ Сүхбаатарын хөшөө шиг хайшаа бэ. Уучлаарай. Байна уу? Байна. Энэ чи багалзуур хавслаа штэ. Яриач тасалдаад байна. Үргэлжлүүлээд ярьж штэ би. Байна уу? Байна. Хаана гэсэн бэ? Хаана байна? Доор ч нэ энэ Сүхбаатарын хөшөө шиг хайшаа. Аа, за. Болохгүй байна. Яриач тасалдаад болохгүй байна. Тасалдаад энэ хайшаа. Аа. Байна. За. За. Чи ямар эвгүй байралтай болчихсон бэ чи? Харин тийм ээ чи ийм байралтай болчихоо. Оо, извините. Оо. Хайшаа юм бэ чи байна гэдээ ах чи. Аа? Байна гэдээ ах чи. Аа! Хажуу чи баг чи хашгираад ах юм аа. Байна уу? Байна. Хаана гэдэг юм? Энэ урд чинь байгаа даа штэ. За. Өөд чи хараа байгаа дах чи. Яриач тасалдаад байна. Үргэлжлүүлээд яриад байна штэ би. За, ойлголоо. Йой. Йой. Хаашаа юм бэ чи? Бүгд өтө хүн энд хардгуу мөн чи. Байгаа даа штэ би. Хаашаа юм бэ? Яаж яриад байгаа бэ чинь? Нүүр нүүрээ тулчаад зүгээр хэнгэр хагалах шахам орчих зүгээр. Хаашаа юм бэ чи? Яах гээд байгаа бэ энэ чи? Энэ ямар мудака үг юм бэ чи? Энэ одоо ямар хаашаа юм бэ? Энэ хотын чи одоо яаж яриад байгаа бэ? За. Байсаа Өвгөө явъя. Такси хүлээлгэчихлээ явъя. За чи өөрөө яв. Яаж байгаа юм? Одоо болоо. Аа, өнөөдөр чи удаан хүлээлгэсэн гээд. Гэдэс нь өлсөөд ёдор зам нь хөдөлж явъя явъя. Ёдор модор гэ битгий доромжлоод байгаарай. Гуанзан дээр шоол идэх хөө. Одоо хоёулаа болоо. Одоо хоёулаа ерөөсөө салъя. Аа? Чи амьдралаа бод, би амьдралаа бод. Мэдв. Яаж гоё аль чи наашахаар үнэн яриад байгаа юм. Үнэн ярьж байна. Энэ мөө биш үнэн яриад нүд нь үнэн биш. Яаж байгаа юм? Би чамайг мэдсэн заяа. Чи намайг энэ хот руу явуулдаггүй байсны учрыг би мэдсэн за. Яаж Энэ хотод чинь зөндөө олон охидууд байдаг юм байна. Эрчүүд нь цөөхөн юм байна. Охид намайг тойроод би дунд нь төөрөөд яаж байна мэдв. Аа. Одоо болоо чи миний ёстой гал халуун залуу насын газрын мухард гамгүй затсан ганц чавганц бол чи мэдв. Ой ярашээ шиний гал халуун нас гэж ёстой. Өтгөн цөцгийн шиг сайхан залуу нас. Үгүй яа, яг юу өтгөн гашилсан сүсгийн шиг залуу нас байсан да. Би чиний надад чи хөвөнд очиж хэлнэ заа юу. За чиний л хөвөө мэдв. Пээ чи хөвөндөө хэлээрэй мэдв. Одоо болоо. Хүү ёо гоё залуу нас гэнэ. Гашилсан өрөм шиг залуу нас байсан. Доромжлоод байгаарай. Эрийн байтугай эрүү толгой салдаг юм мэдв. Одоо би чамаас саллаа хаялаа. Одоо нөгөө тэгтээ. Өө та одоо хүртэл энд сууж байгаа юм уу? Би энд сууж байгаа. Аа. Хайраа. Аа. Чи миний төрсөн өдрөөр надад юу өгөх гэж байгаа? Төрсөн өдрөөрөө юу яая л да? Нэг хургатай хонь өгье л доо. Үгүй ээ, би тэрнээс чи харшилтай штэ хайраа. Хоньноос уу? Өөр гоё юм өг дөө. А за тэгвэл юу яая? Нэг хурдан худмын нэг сайхан гаага өгье л доо. <gasps> Нээрээ юу? Нээрээ. Ямар гоё юм бэ? Яа, Надад штэ тий. Зөндөө олон жижиг хэрчээд аваад ирээрэй заа юу ёстой идэж өгнө дөө. Чи яасан нүгэлтэй юм бэ? Хурдан адуу гэрчээд ээ. Чи тэгэж гэрчиж идэх гээд байгаа юм бол би чамд сайхан идэшний бүдүүмээр өгье л доо. Үгүй гү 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 яах юм яах юм миний хайр битгий тэгэж өөртөө туугууд заа юу. Түрүүний чинь таалагдаж байна. За юу хайраа. За хайраа, чамд таалагдж байгаа юм бол хурдан удаан хамаахгүй гिचээд гिचээд аваад ирье заа юу. Бас уу? Юу бас гэж маа энэ цагаан идэ. Ямар гоё юм бэ? Цагаан идэ мэдөө. Үгүй энэ юу вэ? Цагаан идэ. Яахав надад өгч байгаа? Төрсөн өдөрт нь өгж байгаа. Баярлалаа. Зүгээр. Өнөөдөр чинь ямар гоё өдөр вэ, хайраа. Би чамайг зөндөө их баярлуулнаа хайраа. Наад ийм хурууднууд байгаа заа юу. Тэгээ ээзгий байгаа. Тэгээд нэг хэдэн жоохон бяслаг. Тэгээд яг миний дуртай бэлгнүүд байж тээ хайраа, ямар гоё юм бэ? Чи цагаан идэнд их дуртай мó? Би чамайг та насаар чинь идүүлнэ. Хайраа, таалагдж гин үү бэлэгнүүд? Таалагдж байна. Чи намайг хаана байна гэж бодож байна? Хаана байгаа юм бэ? Чи эргээд хар даа. Бэ. За, төрсөн өдрийн мэнд. Баярлалаа. Би таалагдсан. За, явах уу? Энийг авчих хайраа. Энэ юу юм бэ? Энэ өвөө миний төрсөн өдрийн бэлэг гээд надад өгсөн юм байхгүй юу? Баярлалаа өвөө. За юм аа нэрээ. Баярлалаа. Юу хайраа. Хайрт минь ээ. Хүү, яасан хурдан хаягдшваа? Чамд хамаагүй. Биш өстө нүдэрмхий сургу хаягдлаа да өстө. Үгүй бас хайраа гişээ. За чи над үг хүмүүндээ хэлээрэй мэдүү. Миний хүү тэр машина тавшаа ирж гин мэдүү. Миний хүү нэ. Хүү. За загнаарай загнаарай. Байж байгаарай. Ой, сайн байна уу? Сайн байна уу? Аа? Юу гэнэ? Юм хэлээгүй. Өөрөө одоо юу болоод байгаа юм бэ? Амьдрч чадвал чад заяа, чадахгүй бол болчих хэрэгтэй шүү дээ. Хүн хот хүрээ газар үзэхээр ийм байж болохгүй шүү. Хүнээрээ байгаарай аа. Барагтайхан байгаарай. За. Би бүгдийг сонссон заяа. Виктор чинь надад бүгдийг хэлсэн. Би хэлсэн. Битгий зүгээр. Өөрийгөө юу гэж бодож байгаа юм? Юу ч болоогүй, юу ч болоогүй. Юу юм ши? Чи юу болчихсон юм? Юу ч болоогүй. Юу болсон яриад тах тэгээд. За. Яриа ши. Ингэсэн нөө аав нь нөө баатантай юм бариад ээж нь хүлээгээ суучихсан чинь голбонсоо охин ирээд хамт амьдрна хайртай гэдэг нь ээжд нь сална гэж хэлээ баатантай юм өгөө явуулсан. Энэ харин ийм садар үг миний хүү сонсч Та нар ийм байхгүй юу? Хөөш. Хөөш танаа над сексист эхнэр шиг ухаантай байвал аа уун гэж сонсоод тах гэлээ. Аа уун. Хөөш та наад нөхрөө яагаад бариад захиргаад байж чаддаггүй юм бэ? Аа? Аа. Үсэртэл алгадал та. Үсэртэлээ? Тий, болохгүй бол алгадал та. Яста багдан нэрээ ал. Тий, алгадах бодох хэрэгтэй байхгүй юу? Аа ёо ёо. Яа яа. Та нар зүгээр аятайхан байгаарай. Хөөш та ер нь наад эхнэр хүндээ нэг хайрлаач аа. Амьдрал гэж юу гэж бодоод байгаа та нар одоо? Эмэгтэй хүнд нэг хайртай гэдэг сайхан үгнүүд хэлж ил та. За, хайртай. Солиор! Та нар хөөш та ер нь яасан даварцуу бэ? Би одоо удахгүй ч арьсыг чинь өвчнөө заяа. Ээ миний хөө. Дөрвөн мөчиж хух зохино заяа. Яасан ийцэн юм бэ? Та нар зүгээр. Миний хүү болохгүй шүү. Ишийн гоош битгий. Миний хүү дөрвөн мөшийг хух битгий сохиорой. Хоёр мөшийг сохи миний хүү. Яасан гинэ? Аль хөөш аав. Яагаад уйлаад байгаа юм босооч. Мөчөө санжруулах гэж байгаа хүн чи ямар инээлтэй нь штэ. Яав юу яриад байгаа юм бэ? Мөшийн шин аавынхаа дөрвөн мөшийг хух сохино гэв юм уу? Юу яриад байгаа юм? Хэд хоёртой ярьсан юм бэ? Чи арьсыг өвшин гээд байсан. Юу яриад байгаа юм бэ? Хоёртой хэн ярьсан би Мөнхөөтэй ярьж штэ. Мөнхөө ч авгай хүүхдээсээ сална гэж зовоогоод байх юм аа. Мөнхөө. Тий. Мөнхөө хаана байгаа юм? Юу хаана байгаа юм гэж би утсаар ярьж штэ. Утас нь хаана байгаа юм? Энэ байна. Аль энэ бондгор уу? Юу бондгор гэж ээж утсаар ярьж штэ. Энэ дотор Мөнхөө байж байгаа юм. Энэ дотор биш ээ утсаар ярьж штэ. Утас нь хаана байна? Утас энэ байна штэ. Хүшээ эндээсээ ингэж дамжсаар аа бөнжгөрлөө яваад орсон юм. Бөнжгөрлөө гэж Мөнхөөтэй ярьж байна. Алив та яриад тахаач. Мөнхөө. Тий. Мөнхөө. Чихэн дээрээ бариа. Хүшээ шинэ ямар садар ирвэ? Яга аваа. Чихэн дээрээ бариач ээ. Хүшээ болохгүй штэ хоёр. Өө алив алив. Ши болохгүй. Чихэн дээрээ барь. Алив та яриад. Хэн дүү? Хөө давхарч. Гурын штэ. За Мөнхөө би чамайг хайгаа. Чихэн дээрээ бариач ээ. Би өөрөө очоод дөрөв мөчөө чи санжуулнаа би. Алив алив. Арьсыг чинь хуллаа. Бай Мөнхөө одоо аав ээж хоёрыг аваад очлоо байж байгаа чи. Яагаад байгаа юм бэ та хоёр чи? Шившиг. Яасан бэ? Одоо яста нутгийн шившиг энэ. Яста манай хэлээр яста анекдот боллоо доо. Ишидэ нэг юм бондгор юм олоод өгөөрэй мэдүү. За. Энэ бүш аадаас нэг бондгор. Битгий энэ бонжгор юм олж өгөөрэй миний хөө. Яста пэ. Яста шившиг болсон аав. Ишидгүүдэд тэгж мартагдахаар нь яаж пэ. Тэнгэрийн шив шиг. Яац юм бэ та хоёр чинь? Ээ нээрээ хөгширсөн хойноо хөгжил дэвшний шив шиг болох гэж дээ. Хөгшөө. Чи яагаад гэнэтхэн чимээгүй болчихов оо? Чи өөрөө жоохон байж байгаад яриг эз. Надад гомдсон юм уу? За би чамд ямар юундаа гомдтыг? Аа, нөгөө би чиний царайг чинь харахаараа ерөөсөө хэлж чадахгүй юм аа. За би ийшээ хараад сууж яа чи яах гээд байгаа юм бэ? Би чамаас олон сар нуусан нэг нууцаа хэлчих үү? Чамаас энэ тэр гэж. Чи юугаа надаас тийм олон сар нуудаг юм? Би хэлчих үү? За хэлээч дээ. Хэллээ штэ. За хэлээ. Хэллээ шүү. За хэлээч дээ тэгээ яас нойтон аман шиг үгтэй юм. Би чамд хайртай. За чи хөгшин настай хүнээр битгий тоглоод байгаарай. Нээрээ би чамд хайртай. Чи яагаад надад итгэхгүй байгаа юм бэ? Нээрээ юм уу? Голдоо ч гоё юм байна хүн бүжиг. Сайн уу? Надтай яриад байгаа юм уу? Байгаа бол дуугараач. Байна, сайн уу? Аа за юу хөгшөө? Тайвандаа хөгшөө. Хэзээ ирсэн? Өглөө ирсэн. Чи хэний хүүхэд билээ? Йоо, чи яг намайг танихгүй байлаа юу? Тийм би байлаа. Уянга байна. Ямар Уянга? За, битгий маягтаа. За яас надад юу авсан? Гоё юм авсан уу? Чамд юм аваагүй хүүдээд нэг жоохон цагаан идэ болж ирсэн. Өө за хэзээ өгөх юм тэгээд? Ирэхээр нь л өгнө дөө. За жоохон байж байгаа ирээ за. За. Хүшээ. Чи надад хайртай юу? Хайртай. Үгүй чи зүгээр үнэнээс хэлээрэй за юу? Я үнэнээсээ хайртай. Ийм сайхан амьтныг чи хайрлахгүй яа юм бэ? Ямар гоё юм бэ? Би бүр мэдээд байсан юм аа. Гоё. Чи тэгээ яагаад намайг хайраа гэж дуудахгүй байгаа юм бэ? За яана уучлаарай л даа хайраа. Хөөе. Аа. Цаана чинь нэг хүн бид хоёрын яриаг сонсоод байгаа юм уу? Энд нэг юм орж ирээд суучихсан л бодоо сонсч байгаа байлгүй. Чи надад хайртай гэж хэлээ үсттэй. Хайртай штэ энэ чи хайртай. Тэгээ хөөгөө явуулж чадахгүй байгаа юм уу? Үгүй чадна штэ би чадна штэ. Нэг хөөгөө явуулж. Ой. Аа миний эндээс яв мэдөө. Би энд хүн үлээ. Хаана? Байна уу? Байна уу? Аа наана байж байгаарай сүлжээгүй газар байгаад байгаа юм уу? Тусалдаад ах юм? Байж байгаарай. Явааш ээ, явааш ээ. Явж Хүшин шинэ энэ чи машины дугуйны нүхээс болохоор шахлаа штэ. Харин тийм ээ. Үгүй Улаанбаатар анх удаа дагуулад ирсэн чинь огтор банзалтай охидуудыг хараад ам нь ангаагаад шүлсэн нь ийшээ, нусан нь ийшээ, нулимсан нь ийшээ. Яста бүр хөгийн юм болж байна шиш. Чи ямар харахаар охин төрүүлээд өгсөн биш дээ. Үераа шишний аль залуугийн ийм эмэгтэйчүүдэд дуртай амьтан шүү дээ. За Чи шалиг ир шүү дээ шиш. Дэмий юм яриа дээ, дэмий юм. Үгүй хүүшин хүртэл чамайг дуурайгаад авгайгаасаа салж гин гэж мэдэж За байна уу? Мөнхөө чи эхнэртэйгээ 2 жил амьдраад салж байна. Би чамтай 20 30 жил амьдарсан. Би энэ яста мэдрэл өвгөө хийгээд. Үгүй энэ яста шар сэмжижсэн садар үгүй юм а ерөөсөө. За би яваад хүүгийн сахисан хулдаасыг аваад ирье мэдэв үү? За. За тэгээд энэ үнд гадаа суушаагаараа мэдээ. За. Хот дотор хөлд ширэгдээ явж чадахгүй юм. Ирэхэд авгайтай суучихсан байваа ши. За дэмий юм яриа дээ чи. Хий шармийсэн шалчийсэн шалиг өвгөндөө. Ээ энэ одоо чамайг нэг хардшаа ухаантай байдаг юм байх та.